Улаанбаатар Travel Expo аялал жуулчлалын үзэсгэлэн 12 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Аялагчдыг судалгаатай, төлөвлөгөөтэй, зохион байгуулалттай аялах, аяллын соёл болоод өгөөжийг нэмэгдүүлэх, аяллын биржийн үйлчилгээг хөгжүүлэх зорилготойгоор 5 дугаар сарын 29, 30, 31-ний өдрүүдэд Сүхбаатарын талбайн Цагаан асарт болно. Үзэсгэлэнгээс та аяллын бүхий л төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ, нислэгийн тийз, аяллын тоног хэрэгсэл болон байгаль дээлтэй технологи, сэргээгдэх эрчим хүчний шийдлүүдтэй танилцах боломжтой. Онцлох байгууллага Чингис Airlines, Бүгд Найрамдах Солонгос Улсын аялал жуулчлалын төрийн өмчит корпорац, Санья залуучуудын аялал жуулчлалын агентлаг, ерөнхий зохион байгуулагч Улаанбаатар аялал жуулчлалын холбоо, хамтран зохион байгуулагч Соёл спорт, аялал жуулчлал, залуучуудын яам, нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн аялал жуулчлалын газар, дэмжигч байгууллага, байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, эрчим хүчний яам. Аяллын бүх төрлийн үйлчилгээг нэг дороос судалгаатай, төлөвлөгөөтэй, хариуцлагатай аялцгаая. Улаанбаатар Travel Expo 2026.